Одоо энэ их хэрэгтэй байл та цулын гол болно гэд энэ би бодож ин гадаад явсан юм үзсэн танаа хий дээр орж ирсэн их цэвэрх юм байл шүү. Ядаж ил гандан хийдэ цэвэрлдэг байхгүй юу да одоо энэ хамбат. Манай хэд оо хийдэ цэвэрлэхгүй өөрийгөө цэвэрлэхгүй хувцаа хэрэгж واخгүй юм шүү. Тэгээ яаж гандан явах юм бэ? Тэр налгын хэрэг очиж үзэлт. Эдний хэд цоо шин байж байгаа юм билээ. Тэгэхээр энэ залууш ирж байгаа нь зөв үү? Одоо энэ бол буурахгүй улам хөгж байна. Харин энэ зулын гол бол тухайд бол яг ингэж ярьж байж болно. Зулын гол бол таа нар зулын гол болохгүй. Шинчил явж байгаа хүмүүс зулын гол болдоггүй юм. Түүх өөрө гаргаад ирнэ. Одоо 10 жилийн дараа хэрэг бүх юм гараа тодроод харагдаад бүр унаад цоо шинэлэгдсэн байна эн чинь заяа юу. Тэр үе таа нарыг дурсах байхгүй. Тэгэхээр энэ тэмцэн. Харин тэр одоо ажил хийгээгүй. 30 жил 40 жил ард түмнийг дормжилсан. Нос төржүүлсэн. Тэг муу аргаар гашсан тий. Ийм муу хүмүүс бол хүссэн ч эс хүссэн ч түүхэнд хар тол болж үлдэнэ. Тэдний өөрснөө аянда тэгээд зарим нь дулын гол болмоор юм байх юм. Ер нь одоо болмоор юм байна гэж би энэ гэдэн хүмүүс тань тэр муу хүмүүс хэлж дээ тий. Тэд хүмүүс өөрснөө өөрийнхөө сайн дураараа гол болчих хэрэгтэй байж шээ. За уучлаарай одоо ингэ би одоо болохоо байлаа. Би одоо 30 жил юм хийсэнгүү их юм гэдсэн. Цөмөөрөө 9-11 та ус барьдаг болсон. Алт мөнгөөр хаансан. Кичнэн их нэртэй. Энийн цаана их ростой юм байгаа шүү.